Та бүхнийг улс орноо эдийн засаг санхүүгийн хүндрэлээс гаргаж, уруудл бууралтыг зогсоож, бас ололт амжилт хөгжлийн урт удаан суурийг засгийн газартаагаа хамтраад тавьж чадна. Тим шийдвэрүүдийг гаргаж чадна гэдэгт би итгэж байна. Чадах уу? Чадах уу? Эний чинь хизээш дэмжихгүй за. Их хоёр улсын хурлыг ямар ч үчиггүй гартаа атхан 500 саяын хахуулыг авна. Төрийн өмчийн хууль бусаар хувьчилж шамшигдуулна. Хилмэгдүүлэлтийн хар сүдрийг дахин сэргээж хомроглон барьвчилгаа явуулах шин цагийн дарангуйлагч гэж төсөөлөөгүй байсан 2000 онд. Чөлөө цаг гарахаар хуралдаа ирдэг юм шиг зан гаргаж болохгүй. Би оцордгийн шүү дээ. Угасан. Болохгүй. Би оцордгийн. Гишүүдийг хийх ажилгүүдэд маазрлаа гэж олон нийт шүмжилж байгаа. Тэгвэл бидний буруу юм байна. Тэд чадах чадхаараа эдийн засгийн өсөлтөнд ховь нэмрээ оруулъя гэж ярилцжээ. Эдийн засгийн өсөлтөд нөлөөлөх байхгүй. Их хурлын гишүүдийг төрийн хүн шиг байсангүй гэж олон нийт буруутгадаг. Гэтэл үнэндээ тэдний зарим нь лав төрийн ордныг гудамж гэж боддгоо нуугаагүй юм. Гудамж ярилцахгүй. Инээдмийн баярын өдрийг манайхан бие биенээ хурч молиг авах өдөр болгодог. Гэхдээ та хичнээн олон хүн зэрэг хурсан байлаач намуудыг лав гүцэхгүй юм байна. Баярлалаа та бүхэнд.